За өнөөдөр манай 5 дугаар хичээл явагдана. Тэгээд өнөө хүртэл хамтдаа дагаж ирсэн та нартай баярлалаа. Одоо яг хичээлийнхаа тэхий дунд орсон байгаа шүү. Тэхий дундаасаа ингээд даваагаа давлаа. Өнөөдөр сүүлийнхаа Монгол бичгийн галиг үсгүүдийг үзэн. Тэгээд ерөнхийдөө бүгдээр юм уншиж бичдэг болчихноо. Одоо бол та нараа харьцангуй маш сайн бичиж байгаа. Тэгээд бичгийн хэвийг жоохон сайжруулах хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө унших тасгалт хийн, илүү их бичих тасгалт хийн цааштай. За өнөөдрийн хичээлийн хөтөлбөрийн шинэ сурагчтай эхлээд танилцуулна. Дараа нь багийн багт хуваарлаад хөгжилтөд тоглоом тоглож өмнөхөө сэргээн. Өмнөх хичээлийн даалгавруудаа бүгдийг нь үзсэн байгаа. Тэр дундаас ямар нийтлэг алдаа гарсан байна, түн дээр анхаарч, тэгээ алдаанаас бүгдээрээ суралцсан. Тэгээд за өнөөдрийн дөрөвдүгээр хичээл энэ 5 дугаар хичээл маань за, жа, я, ча, ца гэдэг гэгүлөгчүүдийг үзнэ. За 5 гэгүлөгчийг нэг дор үзнэ. Маш шаргуу явагдана. Тэгээд энэ түүнтэй холбоотой жишээ үгсээ үзнэ. Жишээ үгсэн дээр мөн нэмэгдээд шүлэг үлгэр дээр орсон байгаа. За тэгээд өнөөдрийн хичээлийн гол дүрэн бол өгөх оршихын тийм ялгал, ДТ-гийн тийм ялгал вэ? Тэгээд гэрийн даалгавар өгнө. 4 гэдэг нь 4 гэрийн даалгавар байгаа шүү. Чимээ апыг болон тунгаамал тойлоо апыг яаж хэрэглэх вэ гэдгийг үзүүлэх гэж бодсон. Гэхдээ та нар юу ч гэсэн эхлээд энэ апнуудаа суулгачаад ирээрээ. Тэгвэл чимээ ап болон тунгаамал апыг би тунгаамал гэж энэ дээр бичсэнгүү. Гэхдээ тунгаамал ап, тунгаамал тойл чимээ ап хоёрыг суулгачаад ирээрээ. Дараагийн хагасын өдөр хэдүүлээ энэ дээр тулж ажиллана. Баяр Улсаар оргоо байглаа тэнгис дүр байна. За тэгэхээр байглаагч тэнгис 2 хэвээрээ 1 баг, баяраа оргоо 2 1 баг боллоо. За тэгээд та хоёр багийн хөгжөөн тоглоом тэгэхээр нэг нэгээгээ дэмжиад мэдгүй чадахугаар нэг нэгэндээ нөхөөд хилээд өгөрөө. Тийә. Камераа солиотгоё. За эндээс 1-2-2-ийн аль нэгийг сонгороо 1-р баг баяраа оргоо 2. За нэгийг сонгох шээ. За 1. За 2 хамжилт хийн шүү. Аа. Ард өмн гэдгийг надаа хэлж өгнө. Тэгээд ард нь би самбар дээр өчнө. Би доор нь галиглаад өгцөн байгаа. Ямар ямар үсэг орох уу? Үсгийн хэлбэрүүдээ надаа хэлээд хэлээд өгөөрэй. За яа. За. Читэм. Шүт. Нуруу. Тэгээ шүт. Дахиад шүт юм уу? Тий, одоо тэгээд эр үсэг. Өшөө нэг шүт нэг өдчлээ тий. Аа, яг тийм баг хэвчээ. Тий. Нуру, эр үсэг. Аа. Тэгээд нуру, тэгээд шүт. Аа. Тэгээд гиз. За. Тэгээд сүүл. За зүгээр. Сүүл энэ. Аа. Яа, та тэн гэдэг юм. Яа, тэн гэдэг юм. Та баяраа хэлээрэй. Үгийн хин ордог тээ. За. А тэгээд нуру гэдэс. Аха. Йоо, шилб. Наа чи нөгөө үгийн эхэнд ордог түү. Түүтэй за. Одоо шүд. За. Нэг үсгийн шүд тэгээд доошогоо гизэг. Түүтэй за. А нуру тэгээд шүд. За. Э үсэг. Аха. А тэгээд сүүл энэ. Яг зөв. За, маш сайн. Маш сайн. За, маш сайн. За, баярлалаа тэнгис хоёрын баг. Алтан дэлхий гэдэг үгийг бичнэ. Дэлхий гэж бичнэ. За яа. За, баярлалаа чилээд алтан гэдэг нь яваарай.
Үгийн эхний а. За. Ил. За. Та. Ил үсгийн нүтэ байх үлээ. Ил дээш юу? Эвэртэй. Да. Алта. За ямар төдэйг авах вэ? Уша юм дэдстэй. За. А. Үгийн дунд а. Үгийн сүлийн энэ сүл. За зүтэй. За алтан. За тэмцээ миний дээр дэлхий гэдэг үгийг авна. Дэлхий гэж бодлоо. Э. Тэ. Үгийн эхний. За. Э. За. А одоо ил. За илний үг ил. Ил нь гизэг. Тэ. Ахиад үгийн дунд хэ. Э. Э. За. Тэгэд хэ. Үгийн дунд хэ. Аха. Тэгээ сүлж байгаа. Үгийн адагт ордог и. Аа за хэ яа байх үү байхгүй лөө. Үгүй байх үү байхгүй лөө. Байхгүй. Аа байх үү. За. Ингиж үчигдэн. За дэлхий. Аха. Аха за тэгэхээр энэ шүдэг анхаараа. Алтан дэлхий гэж бичигдэн. За. За сайн байна. За хоёр дахь нь. А одоо оргил оргил хэлний хоёр явна шүү. Аль нэгийг сонгороо. 15 16 юу? За 15. За энэ маш амархан байна. За зөөлөн дэвсгэр гэж юу хэлэх вэ? Ямар үсгнүүд ордог вэ? Э и. Оо. За багчаа мэ багчаа. Биш үү? Баяраа нэмэрэ. Эмма. Оргил сая э и о гэж хэлчих гэсэн тий. За баяраа энэ дээр нэмэрэ. Зөөлөн дэвсгэр чинь болохоор нөгөө багарсаа гэсэн үг нэрд. За та ихэлж болох уу? За болно. Одоо тэнгис байгалийн хэчин багт юу? Зөөлөн дэвсгэр нь на мала. Үгийн дунд болон адагт үе бүрдүүлж нөгөө дэвсгэрлэж ордог гэвэл хэчиг зөөлөн дэвсгэр гэнэ. За зөв тийм байна. За зөөлөн дэвсгэрт на малаагаас гадна ихшиг үсгүүд ордог байгаа. Тэр бийлэх үг. А ихшиг үсгүүд бас зөөлөн дэвсгэртэй хамаардаг шүү. Та эдгэлээ даваарай. За баярлаа. За тэгэхээр байгалийн хэчин баг илүү оноо авлаа. За. За одоо байгалийн хэчин баг яваарай. Хатуу дэвсгэр гэж юу хэлэх вэ? Хатуу дэвсгэрийг нэрлэн үү? Багарсад. Аа. Багарсад гэсэн үгэнд одоо Б Г Эсэр Г. Аа. Б, Г, Р, С, Д. Энэ үсгүүд хатуу дэвсгэрт орно. За, тэгээ хатуу дэвсгэр гэж юу хэлэх вэ? Гэг үлс үсгүүд. Аха. За, тэнгис туслаараа. А, хатуу дэвсгэр нь багарсад, бэгэр, бэгэрсэд гэдэг хатуу дэвсгэр. Тэгээд арда нөгөө нэг гэвлээ та чаа л үү тэрийг нөхцөл даварыг залгадаг аа за зүйтэй зөөлөн дэвсгэртэйг адилхан үг болон үгийн дунд болон адагт үе битүүлж орч чаддаг бигүлэгч наа за хатуу зөөлөн дэвсгэрийг мэдэх нь ямар шаардлагатай вэ та нар бүгдээрээ хэн санаж байгааг нь хэлдэ Яагаад би байн хатуу зөөлөн дэвсгэрийг асуугаад байна? Нэг чаргал сайн байна уу? Нэг чаргал хариулах уу энэ дээр? Хатуу зөөлөн дэвсгэрийг мэдхийн гол чухал ачаал бол үгээ нэгдүгээрт таних тийм ээ. Танад ард нь ямар нөхцөл дагавар зөв холбох вэ гэдгийг мэдхэд маш чухал ачаал бол тийм ээ. Тийм учраас хатуу зөөлөн дэвсгэрээ та нар сайн санах хэрэгтэй. За баярлаа. А бүгдээрээ сайн байна уу? Оройн мэнд манай энэ өглөөний 6:17 болж байна.
За одоо хичээлдээ орноо. Өмнөх хичээлдээ баттгана. За тэндээс юу баттгах вэ гэвэл намар шүлгийг одоо нэг нэгээрээ уншина. За хамгийн ихэнд унших сайн дураараа унших хүн байна уу? Төрүүлж унших. За баяраа уншаарай. За одоохон би энийг томруулах юм. Дэвтэр дээрээс хараад уншиж бас болно шүү. За тий дэвтэр дээрээс хараад уншиж. За тий. Эхний нэг мөр юм уу те? Нэгдүгээр мөр. Аха, нэгдүгээр мөр нь. Яг галиглаад уншиж шүү. За, үйлээд галиглаад уншиж шүү. На мо на мор. На мор. На мор. Он шар а на ра ин над ди гэр э чим а чам э гэр э хо со ин тосон. За маш сайн. За нийлүүлээд нэг уншицгаа. Намрын шар нарын над дээр чам дээр тусна. Маш сайн. За маш сайн. За дараагийнх нь хэн унших вэ? За би унших гэшээ. За өргөн уншаарай. Най най гон най гох уларил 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 дуу бид бас шууд уншаад өчөө. Өвөлдөж уншвал уул нь босно харна. За. 83 уларил дуу бидээ бас 83 на. Маш сайн. За одоо сайхан жигдэж бид бас найган. Дахиад хэлдэ. Найхан найгах уларил бид бас найган. Аа за онц маш сайн. За одоо хоёр мөр үлдсэн байгаа. Их чавал торшнаа. За. Бүрээ амар тийш нь. Бууку, бууку, хан, ханда гай, урум, урум, дочо, агуулла, ус, усыг, усыг, баяса гохото, байсгахут. Байсхахо. Байсха хо байсха байсха шо хото. За энийг байсхах гэж хээ усгээр хойлон гин дуудна. Энэ гээ усэг байсан бол энэ урдаа цэгтэй байх байсан. За одоо их шаглаа нийтд нь нэг мөрөө бүтэн уншчих та. Бүг хамбра урамдаж уул ус уул ус байсхан байсхат хоо байсхат. Аха, за маш сайн, маш сайн. За сүүлийнхийг нь тэнгис уншнаа. Окей. Хөр шар. Могер. Могер. Элтэн. Могер элтэн. Могер элтэн. Могер элтэн. Мал. Малчин. Малчин. Хүмүүн. Хүмүүн нэг. За энэ үзэг үсэг байгаа. Зэ. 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 Ога. Цэ. Цэ. Ца. Ка анку ил о на
Зүйтэй. За нийлүүлээд чи. Зууга цулна. За тийм. За тэгээ одоо бүтнээр нь нэг мөрөө уншчих та. Үхэр шар мөрөлдөн. Малчин хүнийг зууга цулна. Аа маш сайн. За. Бүтэрэг сайн оролцлаа. За өнөөх хичээлийн даалгавар нөгөө үлдсэн бичигдээгүй бичиж амжаагүй хошоо өгсүүдээ та нарыг бичээд ирээрэй гэсэн байгаа. Тэгээд өөрөө бичснэг энэ дээрээс тулгаж үзээрэй. А би нэг хэлэх ганц хоёр алдсан одоо миний хувьд алдаж бас өгсөн юм байна. Тэрийгээ та нарт хуваалцъя. Жишээлбэл тэнгэр гэдэг үгийг тенри гэж дунд нь ямар ч ихшиггүйгээр шууд бичсэн байна. Тенри гэдэг нь тэ ихэнхлэгийн эн гэ. Тэгээд эр и тенри гэж бичдэг бахна. Дунд нь ямар ч ихшиг бай, э үсэг байхгүй. Тэ ихшиг үсэг байхгүй. Тенри. Тэгээд тэнгэр гэж уншдаг. А бурхан бурхан чигээрээ. За дээр доор гэдэг дэгэрээ доораа гэд. Нэг нь болохоор энэ хоёр янзын уурт авиг бичих хэлбэрээр бичсэн байна. Дэгэрээ гэдэг нь ихшиг жирэглэх, гүйвлэгч одоо ихшиг гүйвлэгч ихшигний нийлбэрээр дэгэрээ гэж бичсэн бол доор нь хос о үсгээр уурт авиг тэмдэглэсэн байна. Тэр өрмөц бичиж гэн. За хавар намар гэдгийг одоо л мэдсэн. Хабур намур гэж уншин. За гэр гэдгийг дээр г э р одоо орхицгүй байх ёстой. Зарим нь орхицтой бичсэн байлаа. А орон гэдгийг орон гэдгээр нь бичнэ. А би нэг орон гэж хэлжсэн. Буруу юм байхгүй гэхдээ орон гэдэг нь орноороо. За эхнэр. Эхнэр нөхөр гэдгийг дээр эхнэр гэдгийнхаа их гэдгийг л бодчоороо. Их гэдэг нь одоо үгийнх нь үндэс язгуур байлаа гэж үзэхэд арда эйтэ байна тийм ээ эхэ тэгэх юм бол нэр гэдэг дагуурыг залхахад эхэ нэр болно. Тэгээд нөхөр нөхөр за хүрхэн бэргэн гэдэг яг тэр хэлбрээрээ бичигдсэн байна. За баатар эр гэдэг бол тэр уурс аан ихшиг гүйвлэгч ихшигний нийлэмжээр уурс аваа нэ уртавэн бүрдчээ. Тэгээд бага туур эрэ эрэний нэр тийм ээ. За салах гэдэг үгэн дээр а үсэг жиргэлгүй сал ху энэ нэр үгээс үүл үг болгож байгаа ху дагавар байна. Одоо үүл үгийн үүл үгийн өнгөрсөн цагийн хэлбэр салах салах сарних салах ху сарних ху. За сэтгэл гэдэг дээр үгийн дунд орсон д үсгээр бичдэг бахан т үсгээр биш сэтгэл гэж с э д үгийн дунд орсон дэвсгэр д тэгээд эм үгийн г шууд урагшаага шилэб и сэтгэл санаагаа гэдэг нь бас сүлийн уртаа ихшиг дэгүлэгч ихшиг нэлэмжээр санаагаа гэдээ орхиц цаатаа бичигдсэн байна. За багши гэдэг нь ши дээр эш үсгийн хоёр цэг тэмдэглэгээ байхгүй багши эсээр бичээд ишээр дууддаг эр үгийн г байна багши. Б үсэг тэгээд урагшаа шүд гарсан а тэгээд г үсэг үгийн дунд орсон г арда гүйвлэгчтэй байгаа учраас урд дах хоёр цэгээ гээсэн байна. Энэ г үсэг нь нөгөө дэвсгэр г үсэг байна. Арда гүйвлэгчтэй. За шаби гэдэг нь иш үсгийн хоёр тэмдэглэгээтэй. Иш үсэг а б тэгээд и үгийн адагт орсон б и. Шингэн гэдэгт иш нөгөө хоёр цэггүй эс үсэг тийм ээ эс үсэг хоёр цэг хайх шаардлагагүй и. Тэгээд ихэнхлэгийн эн. Тэгээд ихэнхлэгийн г э н шингэн
шавар гэдгийг ши бар гэж үтсэн байна. За тэгээд энэ дундаас бидний өмнө үтсэн зүүр үг дунд юм онцгой бичигдэг ганц хоёр үгийг тодруулж үзье. Тэгэхин лам гэдгийг блама гэж бичсэн байгаа. А одоо орчин цагт болохоор лам гэдгийг лама гэж бичсэн байлээ бас. Гэхдээ энэ лама гэдэг нь бас нэг лам гэдэг амьтан байдаг шүү дээ тийм ээ. Тэмээний төрөл лама гэдэг тэрийг бас ингэж тэмдэглэдэг учраас хэр бүгдээрээ аль болохоор энэ блама гэдгээр нь бичиж заншул зүгээр судар үчигт блам гэж гарна. За хаана гэдгийг хамига гэж бичдэг байна. Хамига. Хамига. За босгох гэдгийг бос ха ху. Босгох. Тийм учраас энэ аваа босгоог бол шаацгаан хаанаа суух вэ гэдэг зүр үгдсэн тийм ээ. Тэр дээр тэндээр энэ босгоог уу гэдгийг бос хаах уу үгүй гэдэг нэг сонирн битсэн харагдсан. Тийм учраас би энэ үгийнх нь үйл үгийнх нь одоо үгийн үгийг нь тавьж өгч дээ. Бос хаах уу гэж бичнэ. За тэгээ босгоогүй гэдгийг бос хаага үгүй гэж бичнэ. Бос хаага. За асуултын тэмдэг бэвэг буй гэж бичдэг. За энэ PDF файл та нарт очно. Тэгэхээр гүцэж бичээд ирээ та тулгаараа. За дуудлага ижил дүрс өөр үгс бас байна. Бид нарын үгсэн ТД үсгэн дунд тал гэдэг үг гарч ирсэн. За тал гэдэг үгнээс улбалаад бас дал гэвэл яаж бичих вэ гэдгийг би бодлоо. Тэгээд далыг судлаад дал гэдэг үгийг 6 янзын утгатайгаар бас дөрвөн өөр хэлбрээр бичдэг байна. За тэгээд дал гэдгийн эхний утга нь дал мөч юм. Бидний дал мөчтэй далуу гэж бичдэг байна. Хоёрдугаар утга нь болохоор 2 3 дөрөвдүгээр утга нь дал гэдэг нь бас дал маш том маш их гэдэг утгыг агуулдаг. Дал сарвч гэдгийг утга агуулдаг. Бас нэг хүн ярианд хар ярианд ч юм уу ярианы хэллэх дал гэдэг энийг юм одоо дал гэлэх юм дал хийх гэдэг тэр үгийг бас тэмдэглэдэг байна. А далт мод гэд одоо халуун оронд ургадаг модыг энэ хөвтэй дэгэр дал мод гэж бичдэг бахан дал. За тэгээд далын тоо далаа гэж бичигддэг бахан. А энэ орхиц аагүй байгааг анзаараарай. А харин орхиц аата болоод ирэхээрээ нөгөө тал гэдэг үг болно. За тал гэдгийг тал гэдэг үг маань дотроо 5 утгатай 2 өөрөөр бичигддэг байна. За тэгвэл тал гэдгийн орхиц аата хэлбэр нь уудам тал, эсвэл юмны хагас тал, арт тал, эсвэл юмны чанар байдал тий. А тэгш зай 4 өнцөгтэй нэг тал гэдэг ч юм уу. За тэгээд танил тал, ай тал засах, эсвэл тал засах, бэлэг өгөх. Тэгэл тал алба гэж бас дээр үд байдаг байсан байна. Яна хаан дүгжилдэг тал алба. За тэгвэл дал гэдэгтээ адилхан бичигдсэн тал бол бас тал тул яриа гэдэг энэ хар ярины хэл. Одоо нөгөө дал хийх гэдэгтээ адилхан бас нэг тал тул яриатай хүн байна. Тийм ярины хэлэгт тал гэж бичдэг. Далтайгаа адилхан бичдэг байна. Энэ хоёрыг зэрэгцүүлээд харуулъя. За. За, дараагийнх үг рүү оръё. За, шар гэдэг үгэн дээр бид төрөөч одоо баяраа их сайхан асуулт асуусан. Шар гэдгийг бас шараа гэж бичсэн байна. Нөгөө намар шүлгний хамгийн ихэнд намрын шар нар гэдэг дээр шар а гэд бас орхиц цаатай аа үсгтээ бичсэн байсан тийм ээ. За энийг монгол тал дээрээс болон өөр тал дээрээс ингээд давхар хянаж шалгаж үзлээ. А гэтэл шар гэдэг өнг, шар тайлах, уур онгийн шар, гурван махуудын нэг, шар үсэг гэх мэт энэ төвд үсгийн тгийг бүгдийн шера гэж бичдэг байна. А тэгээд амбан шар гэд үхэр мал дээр шар шар гэж ингэж бишэн. За
За тэгээд энэ үгийн утгуудыг хоёр өөрөөр бичигдэж байгаа үгийн хэлбэрүүдэд бас тогтоогоод аваарай. За энэ өмнөх үеийн хичээл дээрээ суурилсан ижил утгатай үгс байна. За одоо гэрээн даалгавраа бүгдээрээ үзье. Авангард чин даалгавраар нэгүр хуудсна. За ингээд нөгөө үсэн үгнүүдээсээ дээ үсгийн жишээнүүдийг нэг мөр бичсэн байна. Энэ 7 дөл одоо тэд эд дүн энд тэнд маргад эрдэн дээд доод тэгээд энэ үсэн үгнээсээ өөрөө өгүүлбэр зохиож ирсэн байна. За энэ дээр байгалийнч нь бичсэн өгүүлбэрээ та өөрөө нэг уншаадахтаа дэвтэр дээрээс харж байгаа юм шиг тоо. Ману мал энтэ тэндэ бэлчинэ. За зөв. Манай мал энд тэнд бэлчин. А яг зөв бичсэн. За. За ингээд хоёр дахь өгүүлбэр нь. Дэгэд ү. Аа. Догод ү. Аа. Шидэ. Аа. Шидүү гэхээс юм биш үү? Аа. Шидүү гэж гидэстэй байх ёстой. Тийм бэ, гидэстэй байх ёстой. Уншсан чи өөр сонсогдож шиш нэрээ. Аа. Шидүү байх ёстой. Би одоо хардага засч. Шидүү. Аа. Толуу. Том уу? Аа. Урггүй чээ. За. Дээд доод шүд том ургачээ гэдэг өөрөө зүгээр. Болж байна, болж байна. За энэ дээд гэдгийнхээ г үсгийн ард орсон э үсгийн шүдийг жоохон богдхон гаргаараа. Энэ и үсгийн шилэртэй адилхан урт харагдчих шүү. Ер нь энэ та шилбүүдээ шүднүүдээ бүгдийг нэг арай жоохон богсгоороо. Харин сая уншихсан чи ийгээр уншиж чад тарай сая. Харин тийм. Тэгэхээр та шүднүүдээ бүгдийг богсгосон шүү за. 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 За одоо дараагийнх нь шүлгээ сайхан бичсэн. Энэ энийг тэр шира гэдгийг юун дээр болохоор сараа гэдгээр бичсэн байсан шүү дээ. Би тэгэхээр юун дээр шира гэж байхаа ширагаа нь бичсэн байна. Аха та ширээгээр бичсэн байсан. Яг энэнийг бичсэн хүн эсвэл энэ зохиолч өөрөө шараа гэж бичсэн байж магадгүй тийм ээ. Аа тийм учраас бид нар яг тэрүүгээр нь бичдэг. Аа ер нь өөрөө бол мэдхтэй шираа гэдгээр нь мэдээд авчихна. За тэгээд шар гэдэг үг сайхан бичсэн байна. Нөгөө зүүрүүгээ бичсэн. За тал одоо тэ үсгийн жишээнүүд орж ирсэн. За тэ үсгийнхаа жишээнүүдээс та өөрөө бичсэн өгүүлбэрийг нэг уншаадах та. Эн. Аа. Э нэ. Аа. Алтан. Аа. Төрхий мэл. Аа. Тэ. Аа. Бөгчүү байна гэж байгаа. Аа за. Энэ алтан төрхтэй бөгч байна гэ. Аа за бөгч гэдэг дээр J үсгийн дараа I үсэг байна. Аа за. Аа. Үчи и үсэг байх юм байна тий. За. Аа бас хөөрхөн гоё бичсэн байна. Дараагийнх нь болохоор Батуийн аа. Батуийн амжилцаа ийн аа. Тэ үхэ түүх гэсэн үг тий. Тэ үхэ аа арбин гэд Батын амжилтын түүх арбин гэсэн утгатай. Зүйтэй маш сайн. За их сайхан бичсэн байна. За тэр аа үсгийн шүд маань и үсэг шиг харагдаад би энийг эхлээ бас бидүү гэж уншаад байлаа. Аа за. Энэ жоохон бичээд юм тий. Тийм тийм жоохон урттай байна. За болж сайхан өгүүлбэр өөрөө ингээд хайрцагнаасаа илүү сэтгсэн биш үү? Тий би бас урд нь бас мөлий бичсэн баг шүү бас. Аа за. За энэ юу вэ? Чаацга үдсэн өгүүлбэрээр үгээрээ өгүүлбэр зохиох гэдэг. Энд дээр нэлээд үг бичсэн байна. За энэ дээрээс та одоо уншаа явчих уу? Өгүүлбэр үү? Тий би энэ нөгөө нэг шууд өөрө бичээд явсан болохоор нэлээд хөөгөө авах тий. Өөрө бодож байгаа бичиж гис юм аа. За. Бидээ би тий Тэнгэри Бурхан туу аха өргүү тэг За. Бид тэнгэр бурхандаа мөрөгдөг гэсэн утгатай. За. Сайн байна. За, дараагийнх нь болохоор эдээ барага аа. Аа.
Итэ барага дэгэ дэгэрэ аха доро тавина аха а ит барага дээр доор тавина гэдэг нэгсэн. За нөгөө дэ үсэг ит гэдэг дээр та дэ үсгийн жишээ оруулсан байна. Гэхдээ энэ дэ үсэг маань одоо сүултээ дэ үсэг байгаа. А за тийм онцгой бичигддэг тий. Хойшоо сүулд биш урагшаага одоо сүул жижигэн богинохан одоо сүул байгаа. А за за 3 дугаар өгүүлбэр. За дараагийнх нь болохоор юм чинь хабар намар үн үлэрэл сайхан хавар намрын үлэрэл сайхан. Аа зүй те. За сайхан үг байна. Алдаа байхгүй нү те. Байхгүй байна. Аа да энэ сайхан гэдэг дээр хоёр цэг тавьсан байх шиг иш үсгийн цэг тавьсан байсан. Оо тийм биш. Оо дараагийнхт нь юу яц юм бэ? Дараагийнхт нь байхгүй байгаа. Тийм байна. За хоёр үгүүд доороо доор дээр нь байхгүй гоц байхгүй байна харсан. За ус. За энэ ус мус гэсэн үгийг би салгаад ингэсэн байгаа. Ус уу? Хөлдөж үү? Хөлдөж үү? Мус уу? Болоо наа. Ус хөлдөж мус болно. За хөлдөж гэдэг дээр хөлдөөж үү болно. За тэр гидэс байхгүй. Аха хөлдөөж үү. Аха. Ээ. А тэгэл харсан битсэн байна. За дараагийнх нь болохоор төө мүсү сонгина сонгина бол хүн энэ инглиг ин бичсэн хүн сину ахуга мөн. За хүнснэ гэдгийг арай өөрөөр бичнэ. За дараа нь за ячин шүү дээ. За дараагийнх нь болохоор энэ салах гэдэг дээр төрөөж байгаа юу? Нэг аа дутаа илүү бичсэн юм шиг байна тий би. Яг зөв ааха. Саалаах уу гэж бичсэн. Тэгэхээр салах уу гэсэн юм байна тий. Зүйтэй. Яг тийм. Тэгээ сарних уу? Аа салах сарних аа тухай гэж байгаа. Зүйтэй. Тухай. Аа битгий. Битгий тэгээд ийтэй. Ааха. Бота гэж салах сайнх тухай бичиг бод гэж. За тэр битгий гэдгийг би засч өгнө. За. Аа за. Дараг бод гэдэг нь бодоо мөн үү те? Мөн. Аа үгүй бодоо. Бодоо. Аа бодоо юу за. За сэтгэл гэдэг дээр ямар гээвлэгч алдсан байна? Сэтгэл гэдэг дээр энийг би ийм байх болоо гэж бичсэн. Аа. Сэтгэл гэд. Аа. Сэтгэл гэд сэтгэл санаага гэд санаага бан нуртиг шиг санаага гэдэг юм бан тайван тайбун тайбун байлгаа гэж сэтгэл санаага тайван байлгаа гэж аха. За энэ тэ үсэг маань нөгөө үгийн дунд орсон дэвсгэр дэ дэгэр бичигддэг гэж хэлсэн те тэрүү айл тайван уу сэтгэл гэдэг дэр сэтгэл уу. За за энийг засна. За 50 гэдгийг бас засна. А би 10-ыг засаад өөр газар бичсэн байгаа тэрийг та нарт үзүүлнэ. За хамгийн сүүлийн өгүүлбэр. Хамгийн сүүл багши багши ин ажил ажил хөдөл мөр багши ажил хөдөлмөр бичсэн байгаа. А за. За хөдөлмөр гэдэг дээр бас засна. За яа засах уу гэдгийг хэлээд өгч өө одоо. За. Би нөгөө өөрөө яаж яагаад шууд нөгөө гажиглаад өөрөө бичиэдсэн болохоор автаа авах нэгэн байгаа хөө. Аа. За сэтгэл санаа тайван гэдгийг дээр тай бан гэдэг нөгөө ихэнхлэгийн эн гэгээд төгснө. Хамгийн сүүлийнх нь тайван. За. Тай бан. Яг ихнийх нь болохоор нөгөө толгой те а нэг шиг тэгээд а я и б а н тэг ихэнхлэгийн эн ингээтэй тайван тэгээд байла байлга а ажил хөдөлмөр гэдэг дээр хөдөл заа хөдөл мөри хөдөл мөри хөдөл аха хөдөл гэж бичээд хөө
дэ, л, дэгийн ард, эгийн шүд байна. Хөдөл, эм, у, эр, и. Хөдөл, мөри. За, салах сарних тухай бүү бод гэсэн, битгий бод гэсэн, тэ. Би, бэ, ба гэгүлэгч, и, хэвтээ дэ, э, эм үгийн гэ, э, и. Би, тэ, гэ, и. Би, тэ, гэ, и. За. За, ус хүлдэж мүс болуна. Гэсэн бага. Хүл дэж ү, тэ? Хүл дэж ү. За. За, баярлаа. За, одоо энэ инх чаргалын даалгавар байна. Инх чаргал бүрхэн жигд бичсэн байна. За, хатуу дэвсгэрийнхаа тухай тайлбараа бичээд, багар садуудаа бичсэн. За, гэр үсгийнхаа жишээг бичсэн, шүлгээн бичсэн. Шавар, шингэн шавар гэдэг дээр тэр илүү шүд гаргасан байлаа шүү. За, тэгээд яг үсгийн хэвэн дээр анхаарах юм нь их чаргалаа энэ шилб айгүй урт унжуу гарч байна. За. Тэгээд нэг нэгээр нь засаа явчихад гайгүй болчихно. За. За, их чаргалын 2 дугаар хуудас байна. Тэгээ үсэг энэ дээр тэмээ гэдгийнхээ гизгийг орхисон байна. Тийм бай. Тийм байна. За энэ хамгийн сүлд ямар үг бичсэн байна? Энэ дэ үсгэн дээр. Дээд доод гэдгийнхаа дараа. Баргад эрдэн гэж. Эрдэн гэдгийг нөгөө. Эрдэн. Эрдэн нь нэг шүд. Тийм байна. За, маргад гэдгийн гизэг гээгдсэн байна уу? Тийм байна. За, намар шүлгээ бичсэн болж байна, болж байна. Иесусыг их маяг орж ирсэн байна. Их маягтай, ялангуяа үгийн дунд бол их маяг орсон байна. За, яг хүн хүний бичгийн бичвэр өөр гарна. Гэхдээ та эргээд уншихад өөрөө гаргаж чадчихна уу? Бусад хүн гаргаж чадах уу гэдгийг бодолцох хэрэгтэй шүү. Тэгвэл би энэ Иесусгийн үгийн дунд болон адагт орсон хэлбэрийг уншихад надад жоохон хэцүү байсан. За, энэ чутгалан гэдгийн энэ хамгийн адагт орсон ихэнхлэгийн энэ гэв юм аа. Энийн энэ богн шилб байх ёстой. Энэ арай л урт шилб болоод төгссөн байсан. За. За, одоо энэ оргиогийн оргил туяа тий. Оргиогийн намр гэдэг шүлэг орж ирж байна. Тий. За, намр. Миний бодлоор оргио энэ жоохон яарч бичсэн үү? Текстэлтэй явах гээд мэлээ яарад бичсэн. Тий, яарч бичсэн чинь харагдаж байна шууд. Тий. За, тэгэхээр дараагуудаа бичгтээ цаг гаргаж байгаа тогтун сайхан бичээрэй гэх юм бол бичгийн чи хэлбэр их гоё цэвэрхэн байна. Аа. За, энэ ганц засах юм нь одоо энэ шар гэдэг дээр нөгөө шира гэж бичхийгээ шууд SR сара гэсэн мэт. За, тэгээд энэ орхиц А, орхиц А гэнгээд нэг энэ одоо компьютерийн тэмдэглэгээ шиг хурц өнцгтэй тэмдэглэсэн байх шүү. Энэ Монгол бичгийн орхиц А бол нөгөө сүмийн цацлах шиг их гоё гарах ёстой тийм ээ. Цацлах шиг гоё гарах ёстой. За, энэ дэгэрэ гэдгийн энэ эр ра үсэг үгийн адагт орсон ра хоошоогоо хитрхийн нумлсан байна. Энийг нуруутаага ойрхон чимбаа үчээрээ. За, бусдаар бол яг байна. Тэгээд дахиад нэг бичээд гоё бичээд ирэх юм бол энэ их гоё харагдах баха. И үсгийн тэр шилб их урт байна. Их урт байна. За. За, одоо дараагийнхан хуудсыг үзье.
За энэ чи дахиад бичсэн үү? Оо энэ 90 мэддэг гэж байна. Өө чи юм уу? Орго энэ чиних юм уу? Биш. Минийх биш. Би 90 мэддэг байна уу? За одоохан хараг. Би яг хин хин байгааг харахгүй байгаа учраас. За эзэн байхгүй учраас энэ даалгаврыг орхилоо. За ууган цэцэг байна уу? Ууган цэцэг. Ууган цэцэг сайхан цэвэрхэн битсэн байна. Бас энэ өөлх юм нэ энэ и үсгийн шилбийг маш өнжийн уурт гаргаад байна. Тэгэхээр та нар анзаарч байгаа үстэй энэ тэнцвэргүй байгаа. А бусдаар бол их хөөрхөн цэвэрхэн бичиж байгаа. Ганцхан и үсгийг богиносгох юм бол боломжийн тахан бичиж байна. За тэнгис маань. Тэнгисийн даалгавар орж ирж байна. За тэнгис яг даалгаврын дагуу өгнүүдээ дээр нь чигсааж агаад бичсэн байна. За энэ нар сар гэдэг дээр энэ ямар юмны цэг ороод ирвэ тэнгисээ? Сар дээр. За энэ хар гэдэг үгийн хараа гэд орхиц аатай тийм ээ хар борын хар. За боруга боруга энэ бас орхицтой. За тэгээ хар хур гэдэг нь орхицтой. Тэнгэр зүв байна. Тэнгэр бурхан зүв дээр доор. За энэ доор гэдгийг нөгөө яг энэ их шиг гүйлгчтэйгээр нь бичиж хос а тий сор гэдэг доороо хос а. За төмс гэдэг дээр энэ шилб илүү орсон байна үгүй юу? А үгийн дунд орсон ө төмс ү төмс гэж бичигнэ. За сөнгөн на гэдэг яг энэ миний алдаа байсан. Сөнгөн у гэж би танарт галилж өгсөн байсан. Энэ бол урдаа цэгтэй на. А орхиц а. За тэгээ салах сарних зүв байна. Сэтгэл санаа зүв байна. Энэ тэгтээ санаага гэдэг яатсан байна. Тэр санаагаг нэг хараадах та. Үгийн адагт орсон га. Сүүлтэй бичигдсэн байна үгүй юу? Тэрийг буруу утсан биш үү? За шарах шүүгээ. За энэ нөгөө шилбэн маань дахиад нэг үнжис уурт юм гараад байна. Тэгээ бүгдээрээ энэ шилбэн дээр анхаар шилбэ богиносхороо. За энэ багшээ вентер гэдэг дээр те шингэн шавар энтер дээр нөгөө хоёр цэг байх шаардлагагүй. Энэ иш үсгийн бүлэглэ байх шаардлагагүй. Амжилт гэдэг энэ J үсэг маань одоо бид нэр үзэн энэ J үсэг бол юм хурц сэрэ биш харин юм налуу зураас байх ёстой. За төгс гэдгийг буруу утсан байгаа. Чи өмнөхөөсөө дахиад харахаараа. За маргад эрдэн гэдгийг эм үгийн гээгэр бичсэн байна. Эр үг маргад тий? Маргад гэдгийг эр үгийн гээ байх ёстой. За дэд доод гэдгийг доороо доораад уу гэвчихсэн байна. Тэгээд үу доогоод уу тий? Доод гэдгээ дахиад нэг хараад гараа. Энэ алдсан үгнүүдээ эргэж хараад дахиад бичнэ шүү. За. За энэ өгүүлбэр өөрөө унш та. Намрын гэдгээс эхлэв. Намрын тэнгэр сайхан л гэж бичиж байгаа. За сайхан гэдэг дээр юу алдсан байна? Нэг илүү шүд орсон байгааз. Шилэн. За сайхан гэхэд хоёр одоо и нэг нь болохоор ягийн и нөгөөх нь я и хоёр им гигүлэгч шиг байх хэвээр. Гурав дахь нь орсон байна. За хоёрдугаар хэлбэр. Хоёрдугаар хэлбэр нь миний нөгөө үгээсэл миний нөхөр Баатар ир гэж хэлсэн. Аа гарсан. Онц энэ сайн битсэн. Дараах нь дүлийн гал гэж аа. Чи нэг галын дүл гэж бичсэн бол харин тийм үү, тий. За, дараах нь. Нөгөө барааны аа. Үнэр аа. Э энэ тэнд үнэрсэн гэж. За,
Борууга гэж бичих ёстой. За ин үнэр, үнөр зөв, энд зөв, тэнд зөв, үнэртэн гэдгийг дээр орхицтой. Орхиц цаа тавиараа. А энэ үнэртэн гэж бичсэн байгаа нь энэ болохоор үнэртэн үнэртэй усны үнэртэн. Үнэртэн таньшсан. За. За дараах нь Энэ эрдэм бол амжилтын нөгөө гнесээ түүх гэж аа амжилтын түүх. За нөгөө амжилт гэдэг дээр юу алдсан байна? Тийм ээ. Юу вэ? Нөгөө гизгээ бичихгүй. Аа гизгээ тавиагүй тий. Ил үсгийн гол тэмдэглэгээ гизэг. За хамгийн сүүлийнх нь ин гэрийн багш гэж байна. За зүтээ. За тэр иш үсгийн хоёр цэгийг тавих шаардлагагүй. Аа. За маш сайн. Маш сайн. За ингээд энэ нөгөө хуулан бичлэгээ ра са шага сайхан цэвэрхэн бичээд ирсэн байна. За жишээ үгэн дээр энэ нэр гэдэг үг байгаа тийм нэр байгаа, өвс байгаа гэх мэт шүү. За за. Босон. Маш сайн. Бүгдээрэнд нь баярлалаа. Даалгавраа маш сайн хийсэн байна. Баярбатрыхыг одоо үзэх юм байна. Баяраа гэх үзэггүй шүү. Баяраа байна уу? Аа, баяраа байна. За. Баяраа минь ер нь нам гаргацсан юм шүү. Айгуу гоё ивцэн байгаа. Тэгээ яг хүснэгтэнд оруулаад ша та сайтри ингээд жишээ үгийнхэн дагав яг л нэг ном бичсэн мэт айгуу гоё бичсэн гаргасан байна. За энэ дээр энэ жишээ үгийг би уншаад тах та. Шар усны жишээ үг болохоор эхнийх нь шага гэж шага. Аха. Тэ ша ши син шашин. Аха. Тэ багш. Мхм. За хоршоо үгэ. Хоршоо үг нь болохоор си рахо шарах аа шүү үгүй шүүгээ шүү үгүй яг зүтэй тэгэхээр шир а и шарын аа ша шин зүтэй шарын шин ша га за бай чазга чи бапо шо за зүтэй дорн багши багш ша би шав чи сей хинсэг аха ке ин сингин сингин зүтэй чи фа эр чав за За одоо энэ зүр үг унш та. Зүр үг болохоор о бу га ово аа бо са бо са ха аа га аа у ке ово босхо үгүй аа бол ша га за га ха ми га ха ичи хан ача ханас те ичи ханас ца го хо сох ой за зүтэ за энэ дэр аво босхойг бол шаацга ханас сох вэ гэсэн үг юм за нэг бичгийн хэвдэр хэдүүлээ дахиад анхаарээ. Энэ и үсгийн шилб маш урт гарсан багаад баяраа. И үсгийн шилб ерөөсөө энэ шүднээсээ хоёр дахин л урт байна. Тийм болохоор ингээд хитрхийн урт бичгээр тэнцэргүй болон их онцгүй харагдана. За тэгээд орхиц а маань бас ийм одоо энэ компьютерийн нэг хаалтын тэмдэг шиг хурц өнцгтэй гараад байна шээ. Түрүүн би хэнийг хэллээ? Оргиг хэллээ. Энэ цацлаг учраас цацлаг мэтгэх сайхан уужуу тэгээд ийм дугуй гаргаж өгөрөө. Аа за. За.
За тэгээд үг үсгийн хоорондын зайнуудыг жоохон анхаарах хэрэгтэй. Зарим нь урт богино, зарим нь хол ойр өдр байна. А тэр үгүй гэдэг дээр одоо титэм гарч ирээд үү үсгийн гэдэс тэгээ шилбэн гэхэр нэг харцааг нь хардаа и үсэг чинь жижигхэн гарч ирэл ус нь айгуу том харагдчихагт. Тэр нэг үсгүүдийнхаа хэлбэр хэмжээнуудыг нэгэн жигд гаргаж өгөх сайхан харагдана. За одоо бусад үгээ үзье. Тэ үсгэн дээр жишээнүүдэд уншаад явчих та. Тэ үсгийн жишээ бол оо дуга долоо. А дэ үсгийг уншиж гэнэ үү за. Тэ. Дөө бэлдүүл. Аха. Оо. Оо, отов. За. Тэд. Аха. Тэ. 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 Үгийн сүүл болдог тий. Эд. Дүн. Хорсоо үг нь болохоор эн дэ. Аха. Э үгийн дүн болдог эн. Тэ. Сүүл үг яг болсон. Аха. Тэнд. За энд тэнд гэдгийн тэр үгийн дунд орсон энэ үсэг маань дэвсгэрлж орсон учраас дэвсгэрлэн гэдэг нь ардаа гээгүүлэгч авцсан байна тий. Хэрвээ эгшигтэй байсан бол энэ цэг тавигдана. Ардаа гээгүүлэгчтэй байгаа учраас энэ цэг гээгдэж шүү. Тэгэхээр энд гэдгийн энэ үсгийн цэгийг орхино. Тэнд гэдгийн энэ үсгийн цэгийг бас орхино. За дээд гэдэг дээр алдсан байгаа дэгэ дүү гэж үчин. Тэгэхээр энэ гэм үгийн гэнгийн ард шууд дэ үсгийн юу үгийн дунд орсон дэ залгагдсан байна. Энд дэгд дэгдүү болсон байгааз. Тэр дэгэ дүү үчигдсэн. Тий шүдгүү үтсэн байна. Дэгэ дэгд ард шүдтэй үчигдсэн. Тий шүдтэй үчигдсэн зүйтэй. За тэгээ бусд нь зүг байна. Энэ маргад гэдгийн энэ дэ үсэг дээр ягаад одоо сүүл тавигдсан байна. Тэгэхээр энэ болохоор маргад гэдэг чинь ийм сүүлэр дуусна. Ийм одоо сүүл биш те. Сүүлэр дуусна. За, хоршоо үгээр үг бүтээх. За, энэ өгүүлбэрүүдэд уншаад та. Тэгвэл эхнийх нь өгүүлбэр болохоор гороога, бороо. Хоо. За хур оруу ба бороо хур оруу. За зүтээ маш сайн. На хоёр ко батал и то мусу. Уу томс сонгин. Ха и ба би томс сонгин тариу. За зүтээ. За сонгин а гэж бичэн те би энийг алдаж зааж өгсөн байгаа сонгин уу биш сонгин тэгээ орхиц аатай шүү тэрийг тэмдэглээд аваарай. За багша гэдгээс агш тав бол ба бол ба холбоо дээр алдсан байгаа. За дөрөвдүгээрх нь дөрөвт нь болохоор бат то бат атан эмэ онов. Аха. За зүтээ. Утх нь болохоор баг дүн тавив. Аха, багши дүн. За тэр дүн гэдэг нь нөгөө өрмөцөөр бичигдэж байгаа тий. Үү үсгийн шилб орхигдсан байна. За 6-р хэн? 6 дээрээ бас алдсан аа. Миний их чиг маргад эрдэнэ гэдэг. Аа за. Маргад эрдэнэ гэдэг. За тэгээ маргад гэдэг үгэл анхаарч байна. Тэр 50-а гэдэг дээр бас алдсан байгаа. Араускийн жишээ, Саускийн жишээ.
За, ерөнхийдөө бүгдээ сайхан зөв бичсэн учраас энийг унших шаардлагагүй. Одоо бүгдээрээ үнцэн хичээл рүүгээ оръё. За, тэгвэл даалгавраа бүгд маш сайн хийсэн байна. Баярлалаа. Сайн байна. Видеонуудыг эргээд нэг үзчихэж байгаараа. За, гэрийн даалгавраа хийсэн баяраа байглаа. Медга, тэгээ батцаг уугна, оргил туяа, инх шаргал, тэнгис нартаа баярлалаа. Бүгдээр ингэ нүлээж авсан, бүгдийн үнцэн зассан. А, цагийн битгээ тулгаж өгөөрэ, надад засахад цаг хэрэгтэй байдаг шүү. За, алтанаас суралцъя, сая өрцөн.